Арын дэргэ үзэгчдээ өнөөдрийн сэдвийг эхэлж байна. Өнөөдрийн сэдвээр бид технологийн компани шинэ бүтээгдэхүүний тухай ярилцах болно. Харин энэ тухай ярилцахаар Калпро компаниг үүсгэх цахрал Айгуулиг студид аваад байгаа маань танд энэ дэр мэдүргий. Баярлалаа. Тэмцсийн өдрийн мэдүргий. За эхлээ хоёлаа одоо байгаа бүтээгдэхүүнийхээ талаар тодорхой мэдээллүүдийг үзэгчдээ хүргэе гэж бодож байна. Шинэ бүтээгдэхүүний танилцуулгаас өмнө гэсэн үг шүү дээ, тийм ээ. Одоо Калпро компани ямар бүтээгдэхүүнүүдийг байгуулга болон хүмүүст санал болгож байна? За, Калпро компани 2014 онд үүсгэн байгуулагдсан. За, бид одоо л байгуулгын 3000 гаруй харилцагчтай одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Үйлчлэгийг үзүүлж байна. За, үндсэн бүтээгдэхүүнүүд хэм бол Калпро, Message Pro гэдэг одоо хоёр үндсэн бүтээгдэхүүн байгаа. За, дагалдах гэх юм бол одоо Click, Telemarketing гэдэг юм уу, ингээд ер нь л дагалдаад явдаг. За, Калпро гэдэг бүтээгдэхүүнүүд хэм бол байгуулгын суурин дугаарт зориулсан. Одоо ер нь байгуулгууд бол яг гадагшаа одоо маркетинг хийхтэй ч гэдэг юм уу, те, яг харилцагчдынхаа одоо санал хүсэлтийг сонсохдоо нэг гол утсыг байршуулдаг штеп. За, тэгэхээр яг энэ утсан дээр ирж байгаа бид нэр датаг цуглуулах, одоо дуудлагыг менеж хийх боломжтой одоо юм үлэн технологи дээр суурилсан шийдлийг бид нэр байгуулгуудтай үзүүлж байгаа. За, Message Pro бүтээгдэхүүний үед гэх юм бол сүлээд бол байгуулгууд бол маш их нөгөө одоо баталгаажуулах мессежүүдийг ч гэдэг юм уу, тий, за эсвэл хэрэглэгчтэй зориулсан масс мессеж ч гэдэг юм уу, одоо гих мэдчлэл ер нь төрөл бүрийн одоо мессежүүдийг сонирхолтой хэлбэрээр, за магадгүй нөгөө хэрэглэгч үйлчлэгийнхаа төвийн одоо оператор хаан бас одоо үнэлгээг авах зорилгоор ч гэдэг юм уу, гих мэдчлэл ингээд мессежүүдийг явуулж байгаа. За, тэгэхээр үндсэн Калпро, Message Pro гэд яг яриа мессеж гэдэг юм хоёр бүтээгдэхүүн байна. За, хоёр бүтээгдэхүүнөө гэх юм бол тухайн байгуулгын дотооддоо ашиглаж байгаа одоо үндсэн одоо ERP систем гэж ярьдаг, одоо хэрэглэгч бүртгэлийн CRM систем гэж ярьдаг, тийм эдгээр системүүдтэй интеграц хийх боломжтой UATM системүүд, а ингэснээрээ байгууллагууд яг нэг өөрийнхөө хэрэгцээ шаардлаганд нийцүүлээд төрөл бүрийн одоо контентер ингээд баялагжуулаад явах боломж юу нь бол нээлттэй байгаа. За, Калпро гэдэг бүтээгдэхүүнийг дагаад явдаг туслах бүтээгдэхүүнүүд юм бол телемаркетинг гэдэг байгаа. Гадагшаа масс дуудлага явах боломжтой. За, энийг хамгийн их санаж байгаа бол за нэг 15-6 он хавцаа сайн уу анхаа байна гэдэг нэг хөтлөгч анхаа яг өөрийнхөө хоолоогоор чинь гадагшаа масс дуудлага явуулж исэн ч гэдэг юм да. Өө анхаа надруу залгсан шттэ гэж хүмүүсээ авир ингээл хүлээж авч исэн те. За, яг гих мэдчлэлийн ер нь бол байгууллага төрөл бүрээр тэрийг ашиглаж явдаг. За, дээрэс нь ковидын 2 жилийн дараа гэд харахаар хүмүүсийн маань хэрэглээ өөрөө шууд нөгөө цахим руу шилжсэн тийм. Ер нь бол заавал нөгөө биеэр очиж үйлчлэгээ авахаас илүү цахимаар үйлчлэгээ авах боломжуудыг ер нь бол бараг хэрэглээ датцсан гэх юм уу. За, тэгэнгүүт нөгөө байгууллагууд өөрийнхөө веб болон аппликейшн дээр өмнө нь бол одоо зөвхөн чатлах боломжтой батн байсан бол энэний хажууд бид нэр кол буюу дуудлах хийх боломжтой ярианы товчлуурыг гаргаад ирж байгаа. За, ингэснээрээ интернет орчинд хэрэглэгч шууд байгууллагынхаа вебээр нь хандаж ороод тухайн дуудлагын төвтэй хэрэглэгч үйлчлэгийн төвтэй харилцаа үүсгэх боломжтой. За, эсвэл аппликейшнэр нь орлоо яриа хийлээ. За, магадгүй аппликейшн дотор цахиалга явж байгаа бол тэр яриаг илүү нөгөөний дэлгэцээ хуваалцаад ингээд би яг энэ цахиалгыг хийжлээ, энэ зүв байна уу, би одоо яах вэ ч гэдэг юм уу, те гих мэдчлэл ингээд нөө сонирхолтой байдлаар бас одоо ашиглах боломжтой. Ийм юм бүтээгдэхүүнүүдийг ер нь л үзүүлж байна. Яа заавал Калпро гэж гэдэг асуулт над гарч ирээд байна л да. Яг тэр байгууллагууд өөрсдөө энийг бас хийх боломж байх шьд. За, яагаад заавал Калпро вэ гэдгээр гэхээр за өмнөх шийдлийг бид нэр аваад үзээтэй. Өмнө нь бас ингээд нөгөө суурин шийдэл гэж ер нь л яригддаг. Тэгэхээр тухайн юм том тоног төхөөрөмжийг одоо PBX гэж нэрлэгддэг. Энэ төхөөрөмжийг худалдаж авах шаардлагатай байдаг. Нэгдүгээр за, хоёрдугаар тэрнтэй холбоотой засвар үйлчлэгийн зардлууд тогтмол гарч байдаг тийм. Ямар нэг алдаа гарахад заавал нэг юм гадна байгууллагаас тусламж авдаг. За, яг тэрийг хариуцсан технологийн инженер бас ингээд хэрэгцээтэй байдаг ч гэдэм юм. Тэгэхээр нилийн нөгөө өртөг өндөртэй бүтцээр шийдэжсэн. За, тэгэхээр үндсэн систем буюу үндсэн одоо дид бүтцийг Калпро байгуулад явчих. За, байгууллагууд маань энэс түрээслээд маш багахан төлбөрөөр ер нь аль баг нэгч цалин одоо нэг хүний цалингаас ч маш бага зардалаар ингээд энийг ашиглаад явах боломжтой ингээд энэ зарчмаар ер нь л явж байгаа. За, Калпро одоогоор яг 5 дата центртэр 100 гаруй серверүүдийг ажилууллаад явж байна. Тэгэхээр энэ маань бол одоо Калпро хичнээн том дид бүтцтэй вэ гэдгийг бас харуулах нэг том илэрхийлэл болов гэж бодчих. Харин одоо шинэ бүтээгдэхүүнээ танилцуулах гээд бэлдэж байгаа юм байна. Teams, Калпро Teams гэсэн байгуулгын ажилтнуудын харилцаа холбооны платформыг ашиглалтанд оруулж байгаа юм байна. Энэ талаар одоо бидний одоо өдөр тутамдаа ашигладаг харилцаа холбооноос юу гараа ялгаатай юм бэ? Ажил дотор, байгуулга дотор ажилладаг. За,
байгууллага хэрэглэгч хоёр ингээд хоорондоо харилцаа үүсгэж байгаа тийм. За харилцаа үүсгэж байгаа сувгуудыг ингээд харахаар за байгуулгын утсаар харилцаа үүсгэж байгаа юм байна. За мессеж харилцаанууд явж гин. За тухайн байгуулгын веб хуудсаар зочлоод хэрэглэгч одоо жишээ нь хамтж гин. За дээрээс нь сошиал сувгуудаар орж ирж гин тийм. За тий энэ дээр нэмэх нь employee to customer буюу байгуулгын ажилчнаас хэрэглэгч рүү харилцаа үүсгэж байгаа. Нэг юм асуудал байна. За тэгэхээр яг продуктын маань зорилго одоо зорилттой сегмент нь болохоор B2B2C буюу businesses employee employee to customer гэж байгаа. За байгуулгын ажилтан болгоё өөрөөр ингэсэн нэг юм гар утсны дугаартай тийм. За байгуулгын ажилтнаасаа гараа явахаар нөгөө байгуулгын хэрэглэгч таад гараа явна гэдэг бол за байгуулгын дата өөрдөлдөхгүй байх гэдэг бол байгуулгын хамгийн том асуудал байсан. За тэгэхээр нэгдүгээрт энэ асуудлыг шийдвэрлэх зорилготой. За хоёрдугаарт болохоор маш олон байгууллагууд яг нөгөө дотоодынхоо чатлах одоо чатын програмыг одоо сошиал сувгууд дээр хийдэг одоо мессенжер дээр, Telegram дээр, Viber дээр ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ нь өөрөө бас нөгөө ажлын бүтэмжийг бууруулахад одоо маш их нөлөөлөл үзүүлдэг. Тэгэхээр тийм байгуулгын харилцааг байгуулгын платформор хий. Ер нь ал ажил амьдралаас салгая гэж байгаа юм тийм. За нэгдүгээр тийм асуудал байсан. За яг ажилтны талтай гээд аауд үзэхээр хувийн дугаар байгаад байдаг. Байгуулгын дугаар байгаад байдаг. Нэг юм хоёр утас нэг юм хандлын хэрэгтэй ч юм шиг тий. Хоёр утсыг одоо яг яаж зохицуулах хэвээр байна. За нэг гих мэдчлээ асуудал. За яг ингээл ажиллаа авдаг. За энэ хэрэглэгчийн өмнөх харилцааны түүх нь яг юу исэн юм бол энэ хэрэглэгч манахаас одоо ямар бүтээгдэхүүн үйлчилгээ авдсан юм бол тий. Ямар статустай одоо хэрэглэгч юм бол гэдэг ямар ч нэг хэрэглэгчийн мэдээлэл байдаггүй. За яг ингээл нэг цоошин хүмүүс. За би ингээд шинээр ажилд орсон юм аа гэхэл нэг хэрэглэгчээ бас ингээд танихгүй нэг асуудлууд гараад идэг. Тэгэхээр илүү нөгөө ажиллаа хурдан хүлээж авахын тулд те хэрэглэгчээ илүү хурдан танихын тулд хэрэглэгчтэйгээ илүү хурдан ойр болохын тулд энэ бүтээгдэхүүн маань ажилтан талдаа илүү хэрэгтэй бүтээгдэхүүн болов гэж харж байгаа. Тэгэхээр бид нэр Colpro Teams гэдэг бүтээгдэхүүн дотроо байгуулгын чатын хэсгийг за дээрэс нь байгуулгын ажилтны дугаарыг за дугаартай гэдэг учраас бид нэр яриа мессежийг бол шууд татна ингээд шингээгээд өгч байгаа. За дээрэс нь нөгөө яг түрүүн хэлсэнчлэн маш уяатан бид нар байгуулгын дотоод системтэй тий. За борлуулалтын системтэй, хэрэглэгч бүртгэлийн системүүд ингээд байгуулгууд тус тустай яваад байдаг. Тэгэхээр энэ бүгдэнд нь интеграц хийж гээд нөгөө орж ирсэн дуудлагын мэдээллийг одоо нэг юм батнууд гаргаад, товчлуурууд гаргаад өгч байгаа. За яг хэрэглэгч бүртгэлийн системээсээ энэ хүний мэдээллийг дуудаж харах уу? За эсвэл борлуулалтын системээсээ энэ хүний мэдээллийг дуудаж харах уу ч гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө аль аль товчлуураа дараад хэрэглэгчийн мэдээлэлтэй илүү дэлгэрэнгүй танилцаад явах боломжтой. За дээрэс нь хамт олонтойгоо мэдээлэл хуваалцах боломжтой. Ер нь бол хамтын сэтгэлгээг бол бий болгох нь гэж бас нөгөө талаас нь харж байгаа. Тэгээд айгүй уяатан байршил харгалзахгүй ажиллаж байгаа. Интернет байгаа л бол энэ чинь хаанаас хаана ажиллах боломжтой. За дээрэс нь ажлын нөгөө утас ингээд магадгүй би уулзалтанд орсон үед ч гэдэм үү эсвэл ялж амралтаа авсан эсвэл өвчтөн үед ингээд байнгын нөгөө нэг утсаа удраага тавьчих хэцүү. Утраачгаар нөгөө хэрэглэгч нь утастаа айгүй бухимддаг тийм ч утсаа ахгүй шүү дээ. Утсны эсвэл дуудаулаад байж тээ гэдэг. Тэгэхээр хэрэглэгч яг ажилтан талдаа аппликейшнээс ингээд өөрөх статусыг өөрчилж болно. За би өвчтөн байна шүү. За би ялж амралтаа авсан байгаа шүү гэдэг юм төлөвөөд рүү өөрийгөө өөрчлөөд явчихаар хэрэглэгч гаднаас залглаа. За би одоогоор илж амралттай байгаа учраас та тэднээс хашаа эргэж залгаарач гэдэг юм те би өвчтэй байна гэх юм бол илүү нэг юм нөгөө нөхцөлөд тодорхой болж ирнэ те хэрэглэгч талдаа гих мэдчлэлийн ер нь асуудалтыг шийдвэрлж байгаа бүтээгдэхүүн ба. Энэ маань бас давхар үйлэн технологиор сурсан өмнөх одоо Colpro болон Message Pro үйлчилгээнүүдийг дотроо шингээс үйлчилгээ гэж ойлголоо. За тийм ер нь аль тийм Colpro Message Pro аль алиг нь шингээсэн. За тэгээд илүү нөгөө нэг одоо employee буюу ажилчтай зориулсан мэрэгчлэлтүүдэд зориулсан юм бүтээгдэхүүн байгаа. Үлэн технологид ер суурилсан. За Colpro-гийн хувьд бас үйл ажиллагаагаа хэлээд бусад улс орнууд дэлхийн бусад улс орнуудад одоо бүтээгдэхүүнээ танилцуулах бүтээгдэхүүнээ дэлгэрэх тийм процесс руу орж байгаа гэж би дуулсан. Энэ талаар мэдээлэхгүй. За бид өнгөрсөн жилүүдэд яг ковидын өмнө Кыргыз улсад Кыргызстан улсад салбар компани байгуулсан. Тэгээд яг ковидын жилүүд бас борлуулалттай явж байгаа амаргүй байла. Одоо бол харцсангүй гайгүй 22 оны өнгөрсөн оныг харах юм бол 22 онд бид Кыргыз улсад нэлээд олон харилцагч нартай болцсон үйл ажиллагаа маань тэнд маш амжилттай явж байна. За дараа дараагийн одоо дараагийн 5 жилийн бидний зорилго бол Төв Азийн 5-6 улсад ер нь өөрсдийнхөө салбар компаниг байгуулах. Одоо яг Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулаа, тестлэгдээд тэ амжилттай явж байгаа энэ бүтээгдэхүүнээ гадны хоронд экспортлох ийм зорилготой байгаа. Одоогоор ажил хэр явж байна? За
ер нь бол буталж л байна. Бүр ингээл өглөөнөөс орой хүртэл ер нь өстө ийд ингээл за одоо тэрийг яах вэ? За одоо энийг яах вэ гэж ер нь ингээл маш олон ажлуудыг одоо зэрэг ингээд мультитаскинг ер нь бол явж байгаа. Тий, за Киргиз усын борлуулалт гэхээр яг тэндээ бол илүү сурим борлуулалттай яваад саппорто бид нар Монгол руугаа төвлөрүүлээд Киргиз усаас одоо техник тусламж үйлчилгээ авъя гэх юм бол манай Монголын одоо инженерийн баг маань одоо хүлээж аваад асуудлыг илүү шийдвэрлэдэг ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ зохион байгуулалтаараа бид нар дараа дараагийн улсуудад ер нь бол компаниудаа байгуулад үйл ажиллагаа явуулах нь илүү зөв юм байна гэж харж байгаа. Тий. Яг технологийн салбарт бол Монголын технологи дэлхийд гарч байгаа олон одоо бас жишээнүүдийг хэлж болохоор байна л да. Хамгийн түрүүнд бол Төв Азийн зах зээл дээр гарсан Fibo Cloud гэх жишээлбэл хэлж олж байна тий. Тэгэхээр яг тэдэнтэй адилхан магадгүй одоо нөгөө Казахстаны одоо том Telegram компанитай байгуулсан харилцаа холбооны компанитай байгуулсан гэрээтэй адилхан тийм үнийн дүнтэй тийм одоо гэрээ байгуулах боломж Calpro-гийн хувьд байх болоо. За яг нөгөө нэг тэр гэрээний хувьд нөгөө сайн мэдхилж мэдхгүй байгаа учраас одоо үнийн дүү нарийн ширээ юм сайн мэдхгүй байгаа учраас хэлж мэдхгүй байна тий. А бидний хувьд гэх юм бол яг тухайн улс руу үйлчлэгээ борлуулад нэвтрүүлэх процесс маань яг тухайн улсын одоо харилцаа холбооны компани буюу одоо манахаар одоо Монголын цахилгаан холбооч гэдэг юм уу тийм Mobicom ч гэдэг юм уу одоо яг юм үрэн суурин оператор компаниудтай хамтраад бид нэр юм бол үйлчлэгээ нэвтрүүлээд явж байгаа. Тэгэхээр энд бол нэг хоёр төрлийн хувилбар явж байгаа. Яг Colpro гэдэг брэнд өөрөө явах нэгдүгээрт за хоёрдугаарт одоо тухайн одоо харилцаа холбооны компанийн нэрээр бид нэр бүтээгдэхүүнээ white label-дж явах гэдэг юм уу. Тэгэхээр ийм хоёр төрлийн одоо хувилбартаагаар борлуулалт маань явагдаж байгаа. Тэгээд Киргиз улсаа үүдэх юм бол Киргиз Телеком буюу одоо суур оператор юм үнсэн 3 том оператор компани байдаг. Тэний хамгийн том оператор компани бол бид нар хамтын ажиллагаатай. За яг одоо Колпо гэдэг бүтээгдэхүүн борлуулагддаг Киргизийн Телекомынхаа нэрээрээ бас ингээд одоо явах ажлын шат маань явж байна. За бид нар тэний дараагийн одоо хоёр дахь том оператор компани буюу Мегакомтай бас хамтын ажиллагааны маань ажлууд ер нь бол явж байгаа. За одоо нөгөө Team Calpro Teams гэсэн энэ бүтээгдэхүүнийг ямар байгууллагад хэрэглэх боломжтой юм бэ гэдэг л хоёлаас эргэж дараа гэж хэлж байна. За бүх төрлийн байгууллагууд гэж хэлнэ. Тийм. Бүх л одоо байгууллагууд Calpro Teams-ийг үйл ажиллагаанд ашиглах боломжтой. За пандемикийн дараах одоо ажлын нөхцөл байдал өөрөө амар өөр болсон тийм. Хүмүүс илүү алсын зайнаас уяатан ажлын нөхцөлд одоо илүү чөлөөтэй ажиллахыг бас хүсдэг болсон. Тэгээд яг нөгөө тэр ажлынхаа арга барилыг одоо олцсон нэгдүгээрт ажиллаад бас сурцсан гэдэг юм хоёр амар том татал байгаа байхгүй. За тэгэхээр Colpro Teams-ийг үүдэх юм бол яг л нөгөө дотоод хурлаа Colpro Teams-ээр одоо яг Clubhouse-ийн зарчмаар бид нар аудио хүмүүсгээд хийчих болж байна те. Тэгэхээр нэг юм зайнаас ер нь бол би бинтэйгээ шууд харилцаа үүсгээд ажиллаа явуулах бүрэн боломжтой учраас бүх төрлийн байгууллага яг өөрийнхөө үйл ажиллагаанда хөрвүүлээд ашиглах бүрэн боломжтой юм бүтээгдэхүүн байна. Байгууллагад аппликейшн татаж авах уу? Тэгнь аппликейшн татаж авна. Colpro Teams гэдэг аппликейшнээ татаж аваад за татаж авахд бид нэр санаас нь яг нөгөө тухайн мэрэгчлэн болгонд яг харгалзуулсан дугааруудыг анхаас нь үүсгэж өгнө. Тэгэхээр мэрэгчлээ өөрийнхөө мэйл хаягаараа нэвтэрч орлоо. Өөрийнх нь дугаар нь ерөөхдөө цаанаас нь үүсээд явах боломжтой тийм платформ. Тэгэхээр байгууллагын дугаар руу хандахад тэр аль нэг одоо мэрэгчлэн рүү хандж болно гэсэн үг үү? За тэгэхээр хоёр өөр дугаарыг ойлголт байгаа. Нэг нь бол яг байгуулга үндсэн дуудлагын төвөөрөө хэрэглэгч үйлчлэгчийнхаа төвөөрөө мэдээлэл авдаг өгдөг нэг том дуудлагын төв гэж байдаг тийм. За дараа нь болохоор байгуулгын ажилтнаас хэрэглэгч рүү шууд ханддаг. За хамгийн энгийн жишээ гэх юм бол банк бусын салбарт гэх юм бол зээлийн эдийн засагч нар шууд хэрэглэгч рүү яг өөрийнхөө одоо төхөөрөмжөөс гатгшаа дуудлага хийгээд за хэрэглэгчээ та зээлээ төлөөрөө одоо энэ ингээ эрсдэлтэй санал руу үүсчин шүү гэдэг юм нөгөө мэдээллүүдийг хийж одоо нөгөө хэрэглэгчид бас ингээ байнгын мэдээлэл өгч халамжилж яадаг тий. За таны төлбөр төлбөрлөх иргэн төлөх тасчин юм шүү та ийшээ ингээрээ тишээ тэгэрээ гэдэг юм тодорхой мэдээллүүдийг өгөөд явж яадаг. Тэр энэ хэсэг дээр бол чинь энэ нөгөө нэг дуудлагын төвөөсөө тусдаа явдаг харилцаа. Учираас магадгүй нөгөө хэрэглэгчийн тухай үед утсаа авах юм бол эргээгээ залгахад шууд нөгөө нэг хариуцсан зэлийн эдийн засагч утсаа авах хэрэгцээтэй байдаг тийм. Тэр чинь нөгөө дуудлагын төвөөрөө ингээд дамжаад ороод ирж болохгүй шүү дээ. Тийм. Тэр утгаараа яг энэ хэсэг дээр чинь ашиглаж болно гэдэг ч юм уу. За энэ бол бас яг банкн дээр гардаг кейсүүд байгаа. Яг нөгөө зэлийн эдийн засагч нар болгон тодорхой ингээд зээл авсан хэрэглэгч нараа ингээд хариуцаа явж байдаг. За би зээлийн эдийн засагтай холбогдъё гэхээр салбар руу холбогдохоор ингээд нөгөө хин бэлээ би нэрийг мэдэхгүй шүү дээ гэдэг нэг юм процессор орчдог ч гэдэг юм уу тийм.
Тэгээ нөгөө шууд харилцаа үүсгэх боломж нь өөрөө тэнд байж байгаа. За гадуур жишээ нөгөө борлуулалт одоо хийгээд явдаг реалтрууд байна тийм. Хетенер гэж ярьдаг түгээгч гээд одоо гих мэтчлэн энэ хүмүүст бол нөгөө байнгын л нөгөө тухайн хэрэглэгчтэйгээ нөгөө өөрийнхөө дугаараасаа шууд харилцаа үүсгэхэд явж байгаа. Тэгэхээр энэ болгон дээр л ер нь бол колбо тийм хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн гэж харж байгаа. За алстаа ер нь колбро teams колбро message pro гэдэг ингээд бүтээгдэхүүнүүдэд эргээд харахаар бидний зорилго юу вэ гэхээр байгууллага илүү одоо өөрийнхөө бүх харилцааныхаа датаг цуглуулаач. За бүх төрлийн энэ явж байгаа харилцааны датаг цуглуулснаар нөгөө дата дээр суурилсан шийдвэр гаргах боломж нь нөрөө бүрдчихэж байгаа. Тэгэхээр бидний зорилго бол за бүгдээрээ дата дээр суурилсан шийдвэр гаргая. Дата хаана яваад байгаа юм бэ? Байгууллагын утсан дээр яваад нь шүү. Энэ сувгийн дээр яваад нь шүү. За бас employee to customer те гэдэг энэ сувгийн дээр ч яваад байгаа шүү. Тэгэхээр энэ бүх дата цугларч ийж нөгөө шийдвэр гаргалт маань илүү оновчтой болно, зөв болно гэж юу нарч байгаа. Шийдвэр гаргалтанд дата цуглахад бол хамгийн том дэмжлэгийг одоо үзүүлэх нь шүү. Үзүүлж байгаа бүтээгдэхүүн гэсэн. IT салбарт бас эмгэгтэй захирал байх хэцүү юу гэдэг нь асуулт төрүүнээс хойш надад ингээд ингээд дотроос ингээд хатгаад байна л да. IT салбар чи өөрөө айгүй тийм залуучуудын, эрчүүдийн гэдэг тийм ойлголт бол нийгэмд байдаг шүү дээ тий. Тэр дотор энэ IT салбарт ингээд орж ирээд эмгэгтэй хүн ингээд удирдлагын түвшинд ажиллах ер нь хэрэг гэдэг. Яг эргээд харахад бол амаргүй үед бол бас байсан. Тэгээд нэг юм нөгөө хүлэн зөвшөөрөгдөхгүй үед ч бас байсан. 23 онд ингээд одоо ингээд яг зэрэгцээд мөр зэрэгцээд явж байгаа залуучдыг харахаа амар олон эмгтээчүүд амар тийм амбицтай болчих. Тийм айгүй амбицтай, хүсэл зоригтой, тэрний хадлуу тууштай тэмцдэг тийм болчих. Тэгэхээр яг нөгөө эмгтээ хүний тэр мөн чанар нь илүү бас одоо 23 онд илүү давамгаалаад цаашдаа ч юм уу илүү давамгаалаад бас ингээд айгүй мундаг мундаг эмгтээ лидерүүд гарч ирж байгаа юм байна гэж хувьдаа харж байгаа. Тэгээд технологийн салбарын хувьд за яг өнгөрсөн бол хүлэн зөвшөөрөгдөх бол тийм юм хэрэгцүү байсан. Чи яг ингээд бараг л тээ за бүр ингээд надад хамгийн сүүлд бас явуулах юм бол маадер ирж одоо ингээд техник инженерийн ярилцлага өгж байгаа одоо хүмүүс маань залуу маань за би ч баг өөртөө чинь техник юм яриад явах те. Уул нэгэ сүүлийн шатанда ороод ирсэн байгаа шүү дээ. Ингээд за гүстэй сахирал маань одоо ярьслах их ч. За би ч чамтай ингээд техник юм яриад явах те. Бараг ойлгох юм биш. Бараг нөгөө техникийн газрын захиралтай чинь л ярья. Ингээд амар тэгэнгүүт би бүр би бол ингээд яа үндсэн дэд бүтцтэй мэдж байгаа систем яаж ажиллаж байгаа гэж. Чи бол ингээд ярилцвал би бас ингээд чамний одоо мэдхийг хүссэн зүйлийг хэлж өгч болно. Мэдээж тодорхой хэмжээнд мэдж байгаа болоод л өнөөдөр энд бас би гэдэг хүн байгаа шүү дээ. Тэгэхээр бас их сонирхол байсан. Би нэг юм аа ингээл нэг кимэр сонигдчихсэн. Тэгээд магадгүй нөгөө нэг эмгтэй хүний бас нэг юм уян хатан чанар байдаг шүү дээ. Аль аль талдаа ингээд юмыг ингээд маш олон зүйлийг нэг доор ингээд бодож явдаг тий. За тэр нь тэгсэн шүү, энэ нь ингээдсэн шүү. За тэрийг нь ингээд шүү, ингээд шүү гэдэг нэг юм төрөлхийн нэг юм оо зан чанар байдаг шүү дээ. Тий. Тэр нь магадгүй бас энэ амжилтанд нөлөөлсөн болоо гэж би бас бодож байна. Тий. Яг нөгөө эмгтэй хүн багласаа нэг мульти таск шүү дээ. Одоо гэрээ зүрлэл хүүхдээ хараад хаалаа яг л ингээд бүгдийг зэрэг амжуулж чаддаг шиг. Ажил дээр ч гэсэндээ тийм эмгтээчүүд илүү мульти таск юм байж чаддаг. Эрэгтэй хүмүүс илүү ингээд нөгөө нэг юмыг ингээд том зургаар нь ингээд ерөнхийд нь гэж хардаг бол эмгтээ хүн илүү дитэйлний ингээд алхам алхмаар нардаг. За энэ яг энэ цэгт хүрэхийн тулд би ийм алхам хэрэгтэй гэдэг алхмаа ингээд талчлаад харж чаддаг. Тэр тэгэхээр ер нь аль эмгтээ хүн гэдэг хамгийн том даваа чанар. За одоо хоёул калпрологоо эргэж дарая. Калпрогийн ойрын зорилгоуд ямар зорилгоуд байгаа вэ? За Колбро 2023 онд Колбро эйжентиг байгуулах зорилго ер нь л одоо тэгээд тодорхой алхмуудыг бол хийгээд явж байна. За Колбро эйжентийн хувьд хэм бол бид нэр байгуулгуудтай оператор аутсорсинг үйлчилгээ үзүүлэе гэж харж байгаа. За тэгээд энийгээ илүү нөгөө нийгэмдээ чиглэсэн буюу бид нэр одоо өргөтлөг олсон эйжүүд за тэр гинцэртэй иргэдэг ер нь л ажлын байраар хангая. Эдгээр хүмүүстэй тодорхой ажлын байр орчныг нь бэлдэж өгөөд за энэ хүмүүстэй дуудлагын төв оператор болгож бэлтгээд за одоо л бид нарт Колброгийн 3000 байгууллага харилцагч байна. Тэгэхээр эндээс бас ингээд одоохондоо санал тавиагүй л байгаа л да. Гэхдээ жоохон найдаж байгаа ингээд тодорхой байгууллагууд маань за танаа оператор өөр ингээд дуудлага өгөөд манай байгууллагын өмнөөс ингээд хариулаач ээж гэдэг юм уу те. Тэгэхээр нийгэмдээ чиглэсэн энэ ажлыг ер нь 23 онд хийе гэж харж байгаа. За 23 онд мөн бусдаа улсад ер нь салбар компани байгуулах зорилготой байна. Тийм энэ талбаар та бас хэдтэй ажлын одоо хуваарьуд манд гарцсан ингээд
явж байгаа. За тэгээ үндсэн колпро мессеж про гэд хоёр бүтээгдэхүүн дээр бол бас хэд хэдэн хөгжүүлтийн ажлууд маань эхлээд явж байна. За колпро тимсийг бол илүү оны төгсгөл дээр бид нэр яг байгуулгын шинэ ажилтан ороод ирэхэд нэг юм за шинэ ажилтны хувцас хэрэгсэл компьютер ингээл бүх юм гэрчлэн дээр бэждэг ш. За яг тэрнтэй адилхан нөгөө колпро тимс гэдэг аппликейшн маань бэждэг. За ажилтан колпро тимс рүүгээ нэвтрээд ороход ажилтан бол ингээд байгуулгын өргөсөн дугаартай ингээд яриа мессеж хийж болж байна. Чатийнхаа платформ руу шууд орчиж байна тий. За энэ дээр нэмэх нь нөгөө байгуулгын ажилтны тасан тогтцох хөтөлбөр одоо контент юм нь бэж идэх ч гэдэм үү тий. За цаг бүртгэлээ шууд хийж болдог. Ингээд ертөсөөл яг тухайн мэрэгчлийн нөгөө ажлын хэрэгцээнд зориулсан бүхэл одоо нэмэлт төлөвүүдийг ер нь ал оруулж өгье гэж харж байгаа. Тий. Дээр ажлууд маань ер нь 23 оны гол зорилго. Тэр одоо нийгмийн чиглэлсэн ажил гэж хэлж байгаа шүү дээ тий. Тэрийг илүү тодруулж асуумар санагдаад байна. Яагаад гэдэг асуулт нэгдүгээрт, хоёрдугаарт хэр хэмжээгээр чадах вэ? Амар том хэмжээгээр чадна гэж бол хэлж чадахгүй. Яг уу одоогор ингээл мөрөөдөл төсөөлөл бол ингээд за Улаанбаатарын баруун зүүн бүсэд нэг юм хоёр офис олъё тий. Тэрийгээ ингээд гоё төгчүүлээ. За колбро тодорхой хувийн санхүүжилтийг хийгээд ингээд офс тогтчил бүх юма хий. За им хүмүүстэй уулзъя, одоо тэрхэнцтэй иргэдийн холбоотой уулзъя. За өөр одоо ямар сувгуудаар холбогдож болох уу? За энэ дээр ер нь нэг төсөл бичээд үзээч гэдэг юм уу те. Ер нь бол илүү нэг юм жижигээр эхлэх болов. Тэгээд энийг алхам алхмаар нөгөө боломжоор нэгэд өргөжүүлээд явах болов гэж харж байна. За байгууллага ер нь нөгөө нэг үйл ажиллагаа өргөжөөд явахын хэрэгэр нөгөө нийгэмдээ тустай заавал ямар нэг зүйлээ одоо хувийнний маань хувьч гэдэг юм уу те ер нь бол нөгөө хийж авах хэрэгтэй гэж бол хардаг. За миний хувьд яг нөгөө 10 жилдээ байхдаа бол яг нөгөө хөшлийн бэрхшээлтэй иргэдтэй бас ойрхон одоо тэдгээр хүмүүсийн талаар нөгөө судалгаа хийгээд ч гэдэг юм уу те ингээд явж исэн. Тэгэхээр яг нөгөө энэ хүмүүсийн нийгмийн оролцоог амар сайн дэмжих хэрэгтэй. Одоо л яг ингээд гадаа гараад алхаад явход ч гэдэг юм уу те зам гарахад эсвэл аль нэг одоо байгууллагаас үйлчлэгээ авъя гэхэд нөгөө барилга байгууламжийнх нь одоо стандарт нь яг ямар үлээ, хүрт хэмжээ нь ямар үлээ, нийтийн тээвэр хэрэгсэл байна тий. Бас яг ингээд тэрнцтэй иргэд ороод үйлчлүүлэх боломж байгаа үлээ гүйлгүү. Тэгэхээр өөрийнхөө чадхаас л эхлэе тий. Одоо нөгөө нэг тэр томыг нөхөөс одоохондоо олж чадахгүй. Тэгэхээр өөрийнхөө чадхаас л ямар тааш нөгөө энэ хүмүүсийг нийгэмд оролцуулъя. Ажлын байртай болгоё. Өөр өөрийнхөө ингээд нөгөө нэг одоо амьдралыг аваа явах тийм чадамжтай болгоё л гэж харж байгаа. За яг технологийн салбарт ажилладаг хүний хувьд энэ салбарын талаар бас асуумар байна. Монгол манай улсын технологийн салбар ер нь хөгжил хэр төвшөнд явж байна? Ер нь бид нэр дэлхийн одоо дэлхийд хөгжсөөр хаана явж байгаа вэ гэдэг асуулт. За хаана гэдгийг хэмжих бас хэцүү байж магадгүй. Гэхдээ жишээч бас болно. Тий, одоо би чинь нөгөө шинхэн захирлаа гэдэг шиг те бас залуу хүн тэгээд нэг дэлхийн хаана явж байгааг би хэлэх хүн бас магадгүй бишэж магадгүй. Тэгээд нэг илүү олон томчлол байгаа учраас тэгээд тэр хүмүүс маань хэлэх болов уу гэж бодож байна. Би яг хувийнхаа хувьд гэвэл технологийн хөгжил Монгол улсад маш хурдтай явагдаж байгаа гэж хардаг. Манай залуучууд бүр ингээд нөгөө айгуу дайчин те тэгээд нөгөө би даагаад нөгөө юмыг ингээд сураад сурцсан. Тэгээд нөгөө би дааж сураад тэрийгээ илүү хөгжүүлээд за бараг зарим улсуудаас ч илүү ингээд нөгөө одоо чинь банк бүсийн салбарт гэхэд айгүй олон сонирхолтой финтек апууд байна тий тэрийг хаан төлж байгаа боломжууд байна гэдэг ч юм уу гээд нэг айгүй олон тийм сонирхолтой шийдлүүдийг гаргаж ирдэг. Тэгээд тэрийг яг нэг технологийн бүтээгдэхүүн болгож ингэж хөргүүлээд зах зээлд нийлүүлж байгаа. Тэгэхээр технологийн салбарын хувьд монголчууд бол маш одоо хурдтай явж байгаа гэж хардаг. Урилгыг хүлээж авч ирж ярилцсан танд баярлалаа. Танд болон танай хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Амжилттай ажлын амжилт хүсье. Үсрэв та бүхэндээ өнөөдрийн сэдвээ үзүүллээ. Өнөөдрийн сэдвээр Колпро компани гүйцэтгэх захирал Айгуул ирж оролцсон юм а. Хамт исэн танд баярлалаа.